mais pris de leur tournée. Ah oui, Trailering, Matheson dans l'ambition. Дэлхийг тэр чигээр наваад ичлээ. А та одоо өөр хүн ингэж чатгаа байцлаа хөө мэйлжлээ бүхэл дэлхийн хоолооны одоо энх том авийг тэгсэн үү? Тэгсэн минь хөө. Бүхэл агуу хоолооны авиас шатгасан юмнуудыг чи бүгдийг тоглож байна уу? Хөө мэйлж байна уу? Тийм үү? Аа за тийм үү. За тэгвэл баярлалаа. Тэнцээ. Гайхалтай. Харин мэдээ хэрвээ 2 дугаар шатнд тэнцэхэр болвол мэдээ чирэг хөөмөлжжих үедээ жоох ойрхон байл микрофоноос. Тэгээд бас л гайхалтай авиастай юм аа. Би энэ дэр ингэ бичсэн бүр авиас гэж бичижлээ. Тэгээд энэ номерос бол авиас нүрдэж байна. Мэдрэмж нүрдэж байна. Тэгээд мэдээ дараа нь өөрөө яахгүй. Хоёрдугаар шин тэрвээ тэнцэх болцоо гарвал бас гоё бүр сонирхолтой. Арийнхан хүч мөгчмөөсээ хаянцлаад тэгээд өөр гоё номер зүйлүүд бүх гоё. Хоорондоо орж байгаа шилжилтүүд их гоё хийвэл тэ. Тэгээ өөрийнхөө царай зүсэж ч гэсэн байна. Тэ чүчгэлттэй нэх амир хэцүүл байгаа хэл та. Тэгээд болч өгөл нэг ийм бариултай микрофон зогсоо тэ. Хоёр гар марч чөлөөтэй байвал их зүгээр шүү дээ тэ. За тийм байна. Амжилт хүсье. Одоо халиун ахын хэлэх ба. За. Нэгэнд чи чадж байгаа юм чинь одоо яавал гоё урлаг үзүүлэх вэ гэдгийг бас багаар бодох хэрэгтэй. За яа. За. Гоё тэр битбоксийнхаа хэмжээг битээ яалт. Тэрэн дээр хөгжмөө сайн сонс. Чи дутуу үегээд хэмжээгээ сонсохгүй жоохон хэмжээ чинь татагдаад дутуу үегээд байгаа шүү дээ. Тэрийгээ сайжруул. Фонограмма соль. За. Фонограмма өшөө илүү баялаг болгох. За яа. За. За, сайн байна. Тэнцлээ. За, баярлалаа. Тэр бүшийн бэлгүүн. За. За,
Ахийн чих нилийн онгоолоо гэж бодлоо. Сайн байна. Тэгэд голдон тэр хэмжээ алдаад байгаа юм дээрээ сайн ажиллахгүй л шингэд хөөмийг айгүй олон янзаар үзүүлэх гээд нэг 3 минутанд бүх авьяасаа үзүүлэх гээд хичээгээд байгаа шиг байна. Аль чаддгийг л барьж авах хэрэгтэй. За. Эхлээд тэр доогуур яасан чи маш гоё болж илээ. Тэгээ голд нэг жоохон тиймэрхүү байна за. Тэгээ чи өөрөө ийм гоё дууны попури хийж байгаа юм чи өөрөө жоохон ингээд зогсоод байхгүй. Уг нь чи эзэмшсэн биз дээ гоё аялгаугаа. Жоохон одоо жоохон өөргөө тэр үзүүлж байгаа юм хүнд хөргөх талаасаа бод за. За. Тэрэн дээр гоё ажиллаж чадах юм бол чамд маш их ирээдүй байгаа шүү за. За тэнцлээ. За бэлгүүнэ. Хөөмийн хідэн төрөл байдаг юм бэ? 6-аас 12 төрөл. 6-аас 12 төрөл. Аа таас та мундаг хэлж. За. Та хідэн төрлийн сая тоглов. Хөөмөл. А? 3 баха. Аа 3 бах. За. Өвөө нь хөөмөлдгөө. Манай өвөө хөөмөлд залуутай хөөмөлдөг байсан. Одоо юу хийдгөө? Одоо юу? Аа. Одоо хөтөө байдаг. Хэн гэдгийг? Жавдан сүрэн. За. Од сүрэн гэдэг ошиг таних уу хөөмийн? Аа. За. Яа таньдаг юм? Шивн. А? Шивн. Аа, шивн уу та. Аа, за. Тий. За, баярлалаа. Од сүрэн багштай баярлалаа. Монголын хөөмийг дэлхийн хөөмий болгож олон Монгол угсаатандаа их хөөмийг зааж явуудаг танаа багш. Монголын хөөмий дэлхийд алдаршуулсан хүний нэг нь гэж би хүндэлж явдаг юм шүү. Тэрийг дамжуулцгаая за. За. Тан дамжилт хүсье. За. Хэмжээ алддаг хүн байна шүү та. За. Амьсгаа гавь. Дун талын хэмжээг стоцвол онц сайхан байлаа. Ер нь ойрын үед энэ ийм гигийн осын онцтын шалгуултанд ийм төгс номер дэх цөөхөн орж ирж байна. Дандаа алдаатай, дандаа ийм дутагдaltaй. Би ингээд чиний өнтер хараад энэ одоо орчин үед хүмүүс их сайхан дээл үндэснийхэн хувцас өмсдөг болсон байна. Их сайхан дүлгүүн, тогтун харцтай. Одоо л жинхэнэ л одоо манай Монгол хөвгүүд ийм л байх хэвээр. Гайхалтай сайхан байна. Бахархмаар байна. За тэгээд их дуугаа их зөв сонгосон юм шиг ая маяа их сайхан сонгож байна. Их сайхан зөвлөж явах шиг байна шүү дээ. Энэ чигээрэл явах хэрэгтэй. Тэгээд халуун ахахаа хэлснэг тоцоод тэгээ амжилт хүсье тэнцлээ. За баярлалаа. Од болсон их чинь чамаа од болох гэж шүү дээ. Аа за ясал доо. Аа за баярлалаа. Тийм ээ Монгол хүүхэд болгоны дуулах дуртай 100-ны манлаа болсон яхаа аргагүй маму наашир гэдэг дууг битбокс за орчин цагийн битбоксыг үндэснийхээ язгуур урлагийн төрөл бол хөөмитэй одоо хоршуулж гарч ирсэн оролцогч бол 419 дугаартай билгүүн байгаа. Нэгдүгээр шатанда энэ маму наашир гэдэг гайхалтай дуу хөөмилж битбоксоор танд үзүүлж байсан бол одоо 3-р шатанда юу битгэснийг хамтдаа сонирхцгаая. Ингээд 419 дугаартай билгүүнийг тайлсна өрий. Thank you.
сайн хөгжим жоохон тиймэрхүү сонсогдлоо. Ер нь оролцогч дуулж хаад оролцогчтой тохиргоо хийхгүй байвал яасан бэ? Дууны найруулагчаа. За тэгээд бэлгүүний баяр хүргье. Мэдээж хэрэг 2 дугаар шатныхаа аюу гүйтсэнгүй номрыг бол. Тэгтээ энэ дэр бол чамдныхоо сонсогч орчин муу байсан юм шиг байна гэл гар зэрэг шууд ярваачлаа шүү дээ. Уулных сайхан хүмүлдэггүй. Тэгтээ надад таалагдсан. Сайн энэ номер чи ер нь бол урдлын 2 дугаар шатны номерогоо бол бас жоохон түгээмэл. Айгу мундаг хүмүүчд хүмүлцэн учраас тэр хүмүүсийг сонссон чиний хүмүлдэг харьцуулаад жоохон хэцүү байлаа. А тэгтээ ерөнхийдөө бол таалагдсан. Баяр хүргэе. А баярлаа. За бэлгүүнэ яг мөн аялахан. Эхний хоёрт хүмсэнгүй. Ойлсон уу? Хөөмөлийн аялуугаан аяан олж чадсангүй. Тэрийг сайн анхаар. Багш нартай хэл. Сайн чадлтай хөөмийн хоолооч байхад ийм юу авч хөөмөлөх юм бол чи амжилтанд хүрэхгүй ш тэмцээнд бол шууд ялагдана. Ямар бүх энэ миний дөө санаж яваарай за. За амжилт хүсье да. За баярлалаа. За миний дөө. Бачи. Юу яа. Өшөө сонирхолтой талаас нэг сайн бодцаа юу. Чи зүтгэл рүү хөөмөлж чадчих ш насандаа таарсан гой хөөмөлж юм заа юу. Өшөө одоо яавал би энэ ахыгч нарт яавал энэ үзэгчдэд гой юм үзүүлэх вэ гэдгийг сайн бодчих заа. Түрүүс тайзан дээр гарч ирчээ зүгээр талын дараа зогсож байгаа юм шиг хувцсанараа янзж байгаа л хөөмөлч нэ гэж байхгүй заа. За. За сайн байна. За амжилтсэ. Бидгүй нэг зүйл хэлээ нэрэ. Гарч ирээ надхаа өмсөөгөө байсан юм уу? Костюм бичиг харин тий гарч ирээл нэг гоёо л надхаа байн байн 9 удаа татлаа шлэ бичихэн доош нь. Тэгэл хажуунаас нь татаал. Ойсон таа юу бэлтгэлээ сайн хий. За хөөмөлхийн хажуугаар хувцсныхаа бэлтгэлийг бас идэж толны өмнө очиж. За юу. За анхаарсан байна. Явдал баярлаа. За. За ахихан чих нилэн онгоолоо гэж бодлоо. Сайн байна. Тэгэд голдон тэр химжээ алдаад байгаа юм дээрээ сайн ажиллахгүй л шингэд хөөмийг айгүй олон янзаар үзүүлэх гээд нэг 3 минутанд бүх авьяасаа үзүүлэх гээд хичээгээд байгаа шиг байна. Аль чаддгийг л барьж авах хэрэгтэй. За. Эхлээд тэр доогуур яасан чи маш гоё явуулж илээ. Тэгээ голд нэг жоохон тиймэрхүү байна за. Тэгээ чи өөрөө ийм гоё дууны